За бүтэн сая өдрийн мэнд guys сайхан амарч гин үү. Томоохон мэдээлэлтэй би ерөөхдөө мэрэгчлээ солихоор болсон. Хөрөнгө оруулалт мөрөдөл ер нь бол миний сонирхолт татхаа байла. Юуны араас одоо явах юм бэ гэх юм бол хөгжмийн араас явна. Өчтөр шүнжээг юу сонссон бэ гэх юм бол Beethoven, Mozart. За тэгээд одоо AI хэмлэн гарцсан юм чинь ерөөхдөө хэдүүлээ бүгдээр мөрөөдлийнхээ ажлаа хийж болно. Тэгээд яаж энийг хийх юм бэ гэх юм бол та зүгээр өнөөдөр судалсан амтлагаа таадаа хуваалцъя. Тэгээд миний хамгийн сүүлд үзүүлэх байгаа дуу нэг өдрийн дотор бүтээсэн. Тэгээд миний хувьд бол айгу cool санагдлаа. За тэгээд өчтөр түрүүлээд юу сонссон бэ гэх юм бол Beethoven-ы Für Elise. Та бүгдээрээ сонсч ирсэн баг. Гэхдээ мэдэхгүй. За тэгээд хамтдаа энийг юу ч гэсэн эхлээд сонсцгоё. За энийг бүгдээрээ мэдэх бах. Тэгээ би яасан бэ гэх юм бол ChatGPT-тэй хамтраад Beethoven-ы Für Elise-ийг ерөнхийдөө эхлээд дөөрөх гэж үзсэн. Тэгээд эхний хэсгүүд амар мяа заяа амлж जैन. Гэхдээ мяа юмыг хэдүүлээ бас хамт сонсомоор байна. Ерөнхийдөө ChatGPT энийг надад гаргаад өгсөн нэг MIDI файл. За би дундуур нь бас өдөртөө явсан. Гэхдээ яг хуу төсөө сонсож байгаа зү тий. Гэхдээ нэг онцгой юм юусэн биш ээ. За тэгээд миний араас яасан бэ гэх юм бол арай жоохон уурсгадаг болгоё, илүү гоё чанартай болгоё гэсэн чинь арай гоё юм гаргаад өгсөн хамт сонсгоё. Жоохон хурдан. Одоо засах юм зөндөө байна. Хурдын тааруулах хэвээр, дундуур нь жоохон амьсгаа авах хэвээр, жоохон feeling, эмоц оруулах хэвээр чи зүгээр робот шиг тоглож ичээ гэх мэтчлэн. За ингээд засаад явсан чинь ерөөхдөө өөр дууг сонгохоор олсон. Johann Sebastian Bach-ын Toccata e Fugue энийг та бас бүгдээрээ сонсч байсан бах. Ерөөхдөө түгэм бэл. Энэ одоо оргин тий хит дотор тоглолтой. Одоо бараг 500 жилийн өмнө зохиогдсон дуу хэрнээ амар шинэлэг хിവэрээ. Ерөөхдөө Johann Sebastian Bach бол энэ шин юм гаргаж ирсэн. Ерөөхдөө энэ сонгодог классик дууны хувьд бол Моцартын өмнөх Моцарт тий. Одоо ерөөхдөө энэ секторын Elon Musk, Steve Jobs тэ ерөөхдөө хэлж болно. Тий. Энэ оргин шүү зэ. За тэгээд ChatGPT-тэй бас яриад яасан бэ гэх юм бол за энийг арай сайжруулъя. Түрүүний зүгээр пиано хэсэг надад ерөөсөс таалагдах юм байна гэсэн чинь ChatGPT өөрөө Sono гэдэг платформ дээр бас надад subscription санал болгоод тэгээд тэн дээрээ би бол өнөөдөр $30 subscription худалдаж аваад тэгээд ер нь хэд хэдэн засварыг оруулаад тэгээд ер нь бол саяны Bach-ын дуугийг илүү модерн болгоё. За тэгээд та бас мэдэхгүй байж магадгүй Mozart, Beethoven, Bach гэх мэт ч хүмүүс үргэлж юу шаарддаг байсан бэ гэх юм бол ийм хөгжим үйлдвэрлэдэг бүтээдэг хүнээс үргэлж нэг юм шин юм шаарддаг байсан. Илүү том, илүү тий илүү хүчтэй дагуурдаг тий пианог илүү том болгооч. Тэгээд жишээлбэл дээр үеийн пиано айгу жижигхэн байсан. Өнөөдрийн Steinway, Yamaha-гийн grand piano-гоос шал өөр сонсогддог. Тэгээд өнгөрсөн 100 жилийн хугацаанд том хөвсгөл ороод ирсэн. Тэр юу юм бэ гэх юм бол цахилгаанаараа ерөөдөө ажилтдаг тий одоо electric guitar band тэгэл дундуур нь бас нөгөө jazz хөгжим гэх мэт чинь гараад ирсэн. Тиймэрхүү бүх юмнууд ерөөсөө байхгүй. Тэг өнөөдрийн бас нөгөө beatbox, synthesizer энэ бүх юм байхгүй. Тэгээд ер нь химэл ухаантай юу ярьсан бэ гэх юм бол ер нь бол Johann Sebastian Bach өнөөдрийн бүх технологийн боломжтой байсан бол ямар төрлийн дуу гарах байсан бэ? За тэгээд саяны Toccata e Fugue D minor-ыг ер нь бол inspiration-аар аваад тэгээ энэ дуугийг ерөнхийдөө сая өдөр бүтээсэн. Баядуул хамт сонсгоё. Жохон электро байна тийм. Надаа DJ болох ирээдүй байна. Тэгээд бид нь явж байгаа үстэй. Гэхдээ
темп нь ерөөхдөө нэг адилхан нэг оргил цикл руу ерөөсөө хүрэхгүй дэндүү үзүүлэх нь дэндүү сул дэндүү томоотой дэндүү нөгөө Монголын нөгөө бүдүүн замаар ингэ сонсдог дуунууд байгаа штэ ээжийн жанхуу лавшаа гэл те тэгээд нэг хоёр дампуу дуучин ард нь нэг хідэн товчлуур ингэ дарагддаг тэгээд амар хямдхан мяа дуунууд хэрнээ тэрийг хэдүүлээ ингэ сонсдог тэрнээс гэхдээ илүү тасраа явцсан одоо энэ background music те тэгээ яасан бэ гэх юм бол за энэ арай биш байна энийг сайжруулъя дараагийн шатнд хүргээд өгөөч гээл за тэгээд хэдүүлээ энийг сонсцгоо за тэгээд саяхан юу нэмсэн юм бэ гэх юм бол тэр electro synthesizer-наас жоохон холдоод тэгээд cello оруулсан илүү классик илүү сонгодог болгосон тэгээд одоо энийг сонсож байна та cello тэгээд цаана choir chorus орсон байна германдо болгосон опера Бараг pop дуу болж байгаа зү те. Юу дууч байна гэх юм бол битүүд нь дууч чинь. Тэгээ Германд бас нэг мундаг дуучин байдгийн эмэгтэй Helena Fischer гэдэг тэрнтэй жоохон төстэй. Тэгээд энийг бүтээж явахдаа ингээ сонсож явахдаа дундуур нь мэдээж би ойролцооны 20 version хийсэн. Тэгээд гайгуунуудын та тэр ингээ үзүүлж байгаа. Тэгээд өөр юм анзаарчихсан хүний юм байх ёстой юм байлаа. Хэдүүлээ ерөөхдөө хүний урлагийг ингээ сонсохдоо цаана бас юу байх ёстой юм бэ гэх юм бол нөгөө хүний хөлс хөдөлмөр сэтгэл олон жилийн золиос бэжж ерөөхдөө ийм төвшөндөө ингээ юмаа бүтээгээд бидний урд дуулж байгаа хөгжмөө тоглож байгаа юм бол амар гоё. Гэхдээ энэ одоо би $30 subscription худалдаж аваа. Тэгээд тэр дээр ерөөхдөө нэлийн наривчсан промптууд оруулах боломжтой. Гэхдээ $200 upgrade хийчих юм бол ерөөхдөө сарын ойролцоо хэд юм бэ? 700-800 мянган төгрөг баг ойролцоо. Юу хийж болох юм бэ гэх юм бол те инструмент болгон дээрээ ерөөхдөө хэмэл байхана контент комент өгч болох юм байлээ. За энийг жоохон хойшин тавь, энийг жоохон суллаа, энийг жоохон хүчтэй болгоё. Дуучны хоолоо жоохон бүдүүн болгоё, жоохон нарийнхан болгоё. Эсвэл оргилцыгаа бүр дээшлүүлэх гэх мэт шин. За тэгээд саяны дуун дээр яг гоё юмнууд байна. Дэндүү топ pop байла. Ерөөхдөө тэр Johann Sebastian Bach-ын хөгжмөөс нэлээд холтцсон. Та түрүүний дуу санаж байгаа юм бол ер нь бол тэр дууг ингээд сонсохоор тэр чигтээ Johann Sebastian Bach эсвэл Beethoven эсвэл Mozart их гэхдээ саяны дуун дээр юу болсон бэ гэх юм бол дуучин урдаа ерөөхдөө одон дуучин болцсон. Тэгээд номер 2, номер 3 нөгөө Bach-ын дуу болж байгаа байхгүй юу? Тим байж болохгүй. Тэгээд тэрний нэг дундын шийдлийг олох гэж ерөөхдөө хэд хэдэн промптуудыг гаргаад засаад
Тэгээд энэ товчлоод хамгийн гол нь 2 минут 33 секундтэй нэлээд гоё опера ба тэр түрүүний Fugue Toccata гэсэн D minor дуугийг жоохон өөрийнхөө болгосон. Гэхдээ өөрийнхөө болгосон гэдэг нь одоо жоохон сонин яагаад гэх юм бол мэдээж AI надад тусалсан. Гэхдээ нэг өдрийн дотор иймэрхүү төрлийн дуунуудыг хийж болох юм байна. Тэгээд яванда нөгөө хүүхдтэй, ханда, найзуудтай зориулаад дуу муу тэн хийх өмнө бол тэн яах ёстой байсан бэ гэх юм бол хідэн дуучныг ингээ хөлсөө тэгээд цалинжуулаад худалдаж аавн тийм заалыг төрөөслөн тэгээ хоол хүнсийн үгэн тэгээд удахгүй юу болох юм бэ гэх юм бол би зүгээр ингээ төсөөлөө үзэж байхдаа бас хиймэл ойхонтой ярьж байхдаа Beethoven, Mozart юм уу Bach өнөөдөр энэ цаг үед амьдарч исэн бол энэ софтверийн хиймэл ойхоо нь яаж ашиглах байсан бэ гэх юм бол тэд нар өөрийнхөө зохиолуудаа илүү чанартай, илүү олон давтамжтай, илүү одоо оролдож үүсэх наривчлсан. Тэгээ шөнийн 3 цаг хүртэл ерөөхдөө өмнө тэр урдаа ингээд cello, violin, piano тоглож байхдаа хүмүүсийг зовоод үгээсэн шүү дээ. Дахиад энийг жоохон өөрчлөө, энийг жоохон засчих, энийг урд нь ингээд энийг яамаа тэгээд нөгөө опера дуучны хоолоо ингээд сүүх хүртэл ингээд зовоод байсан юм бол одоо тийм юм байхгүй. Анхны бэлтгэл ерөөхдөө зүлгэлт зохиолынхаа чанараа урьдчилсан байдлаар энэ софтвераар ерөөхдөө дараагийн шатанд хүргэх боломжтой юм байна гэж ойлгосон. Тэгээд би одоо бас шинэ номоо бичиж байгаа тэрэн дээр бас яг адилхан юм анзаарчихсан. Тэгээд энэ би өөрөө тийм амар хөгжмийн авьяастай бол биш. Яг хүүхэд байхдаа нэг 6 жил пиано тоглодог байсан. Одоо бүх юм байхгүй. Гэхдээ яг нөгөө темпо, мемпо гэх мэт шиг мэддэг. Тэгээд химэл ойхонтой ер нь бол хөгжмийн хилээр ярьж чаддаг болохоор өнөөдөр өдрийн дотор гайгүй дуунууд нь гарч ирсэн баг. Гэхдээ таадын дунд бас иймэрхүү төрлийн хобби авьяастай хүмүүс бас зөндөө байгаах. Тэгээд энэ дундуур энэ химбэл ойхын агенттэй ерөөхдөө яаж ажиллах ёстой юм бэ? Өөрийнхөө бас дараагийн шатанд хүргье. Идрат өдрийн дотор ийм хөгжим хийж чадж байгаа юм бол өөр янз бүрийн мэргэжлийн чадварыг бас агентууд дээрээ дараагийн шатанд хүрэх боломжтой. Тэгээд нэг Way Academy зарыг та хальт нэг сонсчих тэгээ хэдүүлээ. Миний сүүлчийн зохиолыг хамт сонсцгоё. Дижитал ертөнд шинэ эдийн засаг. Тэрэндээ бэлэн үү? Химбэл ойхон. Data analysis. Content marketing. Нэг сонсч ирсэн үү? Нэг мөрөөдж ирсэн үү? Өөрийнхөө энийгээрээ дамжуулаад бэлдээд ажлын байраа хамгаалах, орлогоо дээшлүүлэх тийм сонирхолтой хүн байгаа юм бол видеог хийц. Болоо дахиад болцсон. За, хөгжмөө сонсцгоё. Let's go. Violin. Эмоц шаардсан. Харах үгнээс намайг сонсож бурхан гэж аахгүй. John Campbell. Энэстэй латин хэсгийг оруулаад үзсэн. Латинаараа дуулж чаддаг юм уу? Түрүүнийхтэй адилхан Kyrie eleison гэдэг чинь ерөөхдөө бурхан минь намайг сонсоож, намайг өршөөгөөч гэсэн утгатай. Тэгээд төгс чаддаг юм. Aus der Tiefe höre mich, Herr, erbarme dich, Herr, erbarme dich. Kyrie eleison.
яг судалгаа явуулж байхдаа бас нэлийн олон юм бас сураад авсан. Дээр үед одоо 200 300 жилийн өмнө өнөөдөр шиг ингээд Katy Perry тэгээ Justin Timberlake тийм pop одууд ягаад байдгүй байсан бэ? Хөгжмөн тухайд ягаад нэг амар бүдүүн том хоолойтой эмхтэй эрэгтэй opera дотор ингээд дуулдаг байсан бэ? Тэгээ хариулт нь айгүй тодорхой. Юу юм бэ гэх юм бол нөө микрофон байхгүй, amplifier байхгүй одоо тий нэг хүний байглаасаа заяасан хоолой дангаараа тэр чигтээ тэр заалыг дүүрэх ёстой байсан. Тийм учраас өнөөдрийн ингээд жишээлбэл саяны дуу яаж эхэлсэн бэ гэх юм бол хэдүүлээ хамт сонсцгоо ингээд бүр ингээд whisper байхгүй. Бараг эмсгаагаараа ингээд дуулж байгаа. Гэхдээ 200 жилийн өмнө том заалан дотор ингэж дуулах ямар ч боломжгүй байсан болохоор ийм дуунууд дээр үед бүтээгддэг байсан гэх юм уу. За тэгээ энэ бүгдийг бүтээх өртөг ойролцоо за нэг $2 байсан уу. Химлийнх нь ийм амар болж байгаа. Тэгээд ганцхан одоо хөгжим зохиолтоор тийм биш удахгүй кинон дээр бас тийм болно. Видео продакшнер юм болно, контент үйлдвэрлэлээр тийм болно. Удахгүй баг би өөрөө ажиллахгүй болох магадлалтай. Тэ? Гэхдээ хүний хөдөлмөр хөлс ерөөхдөө өндөртөх ёстой. Би өнөөдөр бол хангалттай хөлдөрсөн. За тэгээ иймэрхүү байна. Inspiration аваарай. Химэл хааны юмыг туршиж үзээрэй. Айгу cool юм байна. Өдөр бол би айгу сайхан inspiration авч чадсан. Айгу сонирхлын араас явсан. Тэгээд би бас өөрөө хөгжим сонсох айгу дуртай юм классик сонгодог дуу бас хаяа ингээ сонсдог. Тэгээ одоо өөрөө ийм юм зохиох боломжтой болсон байна. За. Энийг л жоохон ингээл ярих гэж энэ видео хийсэн. За. Баяртай guys. Одоо 2 жил Way Academy-тэй хамтарч ажиллаж байна. Тэгээ Way Academy таадад юу заадаг юм бэ гэх юм бол digital marketing, content, data analyst. Тэгээ хамгийн сүүлд юу нэмсэн бэ гэх юм бол Химэл Ойхан ба Химэл Ойханы агенттэй хэрхэн ажилладаг юм бэ? Хичээлийн хөтөлбөр байгаа. Тэгээ таадад хэн заах юм бэ гэх юм бол нэг их сургуулийн багш таадад заахгүй. Таадад хэн юм заах юм бэ гэвэл яг тэр мэрэгчл тэр чадвараараа дамжуулаад өөрийнхөө орлогоо олж байгаа хүн. Таадын чадварыг эзэмшээд авцсан тэргүүрээ дамжуулаад өөрийнхөө бизнесээ явуулж байгаа эсвэл өндөр алтан тушаалтай нэр хүндтэй тиймэрхүү хүмүүсээс таад сурна гэсэн. Тэгээ ажлын бус цагаар хагасаа бүтэн сайн. Та одоо хийж байгаа ажлаа үргэлжлүүл. Бусад цагаараа чадваруудаа дээшлүүл. Орлогоо дараагийн төвшин хүрэг, шинэ ажлын байртаа бол шинэ эдийн засгийн ертөнцид бэлэн байгаа. Way Academy-г маань дэлгэрүү мэдээлэл дээр доор байгаа шүү. Тэгээ таадад амжилт хүсье. Тэгээд нэг юм та дэсгүй. Орлогоо дээшлүүлээд хөрөнгө олт хийгээрэй. За